Юу гэж эхлэнэ гэлээ. Hi guys, бичлэгтээ тавтан морил гэж байна. 1 2 3 юм. Hi Hi guys, guys, бичлэгтээ тавтан морил. За, өнөөдөр болохоор бид гурав дахиад нэг challenge туршихаар бэлдсэн. За, энэ нь яах вэ гэхээр, за, бид гурваас нэг хүн голдоо сууна. За, тэгээд тэр голдоо суусан хүнээс нөгөө хоёр хүмүүс нь өөрсдийн тухай нэг нэг асуулт асууна. А гурав гурав асуулт асууна. За, хэрвээ тэр асуултанд хариулж чадахгүй байх юм бол энэ байгаа бүтээгдэхүүнүүдээс бид хоёр сонгож пүүжээд ч юм уу, эрхмээ ч юм уу найруулж өгнө. Тийм зүгээр бүжид өгөхгүй. А хэрвээ гол сууж байгаа хүн маань бид хоёрын асуултанд хариулж чадах юм бол энэ байгаа хамгийн дажуу Юмнуудаа сонгож ирнэ. Тий, иднэ гэсэн үг. Тэгэхээр 6 асуулт байгаа, 6 боломж байгаа гэсэн үг. Тэгээ 6-аас хэрвээ 3 алдах юм бол 3 одоо ийм муухай юм одоо хольж идэнэ. Идэж өгөө. Гэтэ муухай гурав гой гурав алдахад бүгдийг нь холиод идэхэр ч юм бас л зав юм болох юм шүү. Яа яа яа. Ер нь маш олон зөв хариулна эсвэл Эсвэл тэгэл бүгд дуусна. юм. Яна би жоохон одгоо ч гэж За, тэгээд мэдлэггүй бүжигээс юм. эхэлнэ. За, тэгээд бид гурав ярилцж байгаад пүүжигээс эхлэхээр болсон. За, бид эхлээд энэ байгаа зүйлсийг танилцуулъя. За, энэ болохоор ийм мөөг байна. Халуун ногоотой мөөг. Тэгээд энэ вандуй, энэ болохоор жимсний компот байгаа, жоохон идсэн юм. Майонез. Пүүжижаа, сой соус, энэ юу гэлээ? Томатны соус. Тэгсэн. Би бол мэдэхгүй. Би мэдэхгүй. Тэгээд Лимоны шүүс. лимоны шүүс, аа, юу тийм салаты байцаа. Салаты байцаа, чихэр, зармиг, энэ болохоор хатсан талах байгаамаа. Долларын 7 онсон талхаа. Амын хахаа мартаа тийг өргөж байна. Тэгээс өндөг байгаа. Өндөг нь болохоор долларын 14 дахь онох чинь. Өнөөдөр. Өнөөдөр хувцас Өнөөдөр дууссан. дуусахгүй л. Тийм, өндөг дуусахгүй болохгүй гэсэн. Тэгээд энэ түүхийн өндөг. Энэ малгай юмсан шүү. За, эхлээ пүжээс асуулт асууя. Миний Ич юу? Миний өмдний сайз хэдвэ тоогоор? хэлжсэн асуулт. 26. Сүүлээр л та. 26. За, 26 биш ээ. 27 28 шүү дээ. Би 28 28 мэдчих байгаа чи яагаад 27 20. Харин би бол нэг л Би ч гэсэн. Энэ угаас аюу гоё. нэг Энэ энэ аяа тийчэдэх үү? За, тэгээд За, ийм гоё. Нилээ гоё. Би одоо Пүжээ ямар тэнийг ингэ хийж өгөх гэж нэг байна. халбарыг хийх. За, нэг халбаг, за, нэг халбаг. За, зүгээр ингэ. За, тийм үү. Oh my god. Юу халбаг байна. За, л Болно шүү дээ, болно. Нэ. Йоо. За, одоо би юу? Тэгээд энэ зунаас хойш манай байна шүү дээ. Чи мэднэ. Миний идэж чаддгүй гурван зүйл. Асууж ирсэн. За, юу яага? Ногоо байна. Юу юу ногоо гэж юм. Ногоо, жимс ногоо ингээд идэггүй өстэй хоолны ногоо могоо. За. Йоо, би ийм л ухаан батал. За. Би бол мэдчихэв. Пүжээ алдвал би тааж болох уу? Тэг тэг. Яа, би Йоо. яагаад голцооч ба би. Зүгээрээ За, гурлаа. бодож штэ тий, бодох хугацаа бай, сайхан бодъё. Заанд бол помидор идэхгүй аа. Помидор ногоо ирж ялгаа шүү. Хүнсний ногоо, нарийн ногоо. Чи яг ямар ногоо гэж хэлэх ёстой юм шүү. Харин Энд чинь бас ногоо идэн шүү дээ. үгүй, ногоо дунаад чинь За, хүнсний ногоо гэдэг нэг наа чи дахиад хоёр. дахиад хоёроо. Тийм. Йоо, ямар тэнийг юм бэ? Хөө, чи надаас хоёр За, арх уудгүй штэ. Нэг арх уудгүй штэ. Нэг нэг нэг. Идэж чаддгүй. Арх чи штэ. Нөгөө л таандаа. Тэр чинь ууж чаддгүй юм шүү дээ. За, одоо нэг. Тий, арх штэ. За, нөгөөх нь болохоор штэ мэ. За, юу идүүлээ? Бацбалаа. За, гурав тал нэг, За, за, мэдгүй. хоёр, гурав. За, болроо. Аа, байцаа. Ловон. Загас. Хүнсний ногоо. Хүнсний ногоо Аа, за, нэг хүнсний ногоо. Загас. За. Тэг би сая байцаа ловон гурав. Гэтэ ханда хоёрыг таасчтэй чи. Юу аа? Өөх, загас. Хүнсний ногоо. Чи гурав уу юм уу? Миний хэлсэн гурав. Хүнсний ногоо, загас. Нөгөөт нь юу гэлээ? Өөх. Өөх мүү. Яг гоо жижиг жижиг гэж мэддэг. За, юу Гиз ходоо тэр хямраачихгүй хүн шиг нэг юм. ямар бэ? Бандаа ичдэг юм. За, нэг вандуу, за, вандуу. Зүгээр идэн үстэй. Бас иддэг шүү дээ. Салаад нь тэгэхээр түүсээр байгаа таардаг шүү дээ. Хүнсэн салаад мараад. Арай цаана дахиад дөрөв асуулт байгаа юу? Шүлийн Би бид хоёр тэлээд байгаа шүү дээ хоёроо. Хоёроо асуусан. За одоо өнгөрсөн өнгөрсөн хатна. Шүлийн гих үү гэсэн шүү дээ. За болно шүү дээ хэрхэн байна. Бурхан багш юм ходоод байгаа. За миний асуулт болохоор миний утас хэдэн гигабайт вэ? 128. Зөв. Одоо одоо өөрөө сонгоно. За одоо өөрөө сонгоо те. Зарим. Чи энэ дээр хийн штэ. Чи энэ дээр одоо юу чи юм юм? Би чи энэ бета нэг дээр юм. Шкаш зарим юм дээ чи. За явах за. Хазаад За. хуглаад тийш нийччих. Тэгвэл би ч нөгөө нэгээс амар олон төрлийн авьяастай штэ. Нэг би чанд хэлсэн амар сонин спортын төрөл байгаа чаддаг. Гүй явж исэн гэж хэлжсэн чам. Нэг спортоор ингэ хичээлээд. Жодоо. Үгүй. Болоо. Удлаа удлаа. Юу яа одоо би чинь сая худлаа ирсэн шүү дээ. За. Цанг хэлсэн шүү дээ. Сүүлийн ярил доо. Удлаа. Сүүлийн ярил доо. За за бодож шүү дээ. За за танаар нь авчих. Яах гэдэг юм бэ чинь? Одоо юу ийсэн? Биш. Цаана юу сонио спорт байгаа. Миний хувьд цөлөөд бүх. Жодоо гэлээс. Юу цөлөөд бүхт одоо шал өөр спорт. Тийм үү? Энийг хийчих юм. Эсвэл Энд дээ. Maaхан бас би биедээ хайртай байх шүү. Энэ л. Амар эсүү. Яг чааг Энийг бодоод. энийг юунд юу ядгийг? Хоолнд. Удаатай Аюу сайхан хариулт байлаа баярлалаа. За болондоо. Ямар хоолнд яаж хэрэглэх юм бэ? Удаатай хоолнд. Аа тийм үү. Ер нь ямар нэгэн юмны соус болоход хэрэглэнэ. За. Бодроогийн сүүлийн За асуулт. миний сүүлийн асуулт. Би нийт хэдэн тавчтай вэ? 3. Хар крокс. Тэгээд бит хоёрын хослсон нохоо. Тэгээд ягаан тавчих. 3. Итгэлтэй юм. Бэж та. 3 ба. Бэж 3 л ах. Хар крокс юм би усан тавтай авч мэддэг байхгүй. Тэгээд бит хоёрт нохоо байгаа. Тэгсний гэрийнхний ягаан одоо энэ юм шиг авч байна. Тэг. Энд нөгөө хар кросс гэсэн. Крокс. Юу ч юм бэ? За за 3 3. Итгэлтэй. Дөрөв. Дахиад нэг юм шар тавч байгаа. Би цоглог дээр өмссөн. Чи мэдэж. Яваагүй штэ ямар муу. Ямар Тэрнээс амаа өмнө тий. өвлийн ээж нь өмсөжсэн. Хар тэгээд ийм шар зүрхтэй. Yes. Одоо юу вэ? Санж нь. Тэгээд би нөгөө аим Аа. Одоо тэр цаадлыг хийж За за за. Тэгээд би нэг ханаад үрсэн шүү Тэр дээ. заадлыг Энэ үү? өгөө. Энэ үү? Аа. Заах юм дүү санаж жоох юм. Арай биш ээ энэ. За. Нэрээ. Тийм. Яг гурлаа юу хийгээд байгаа юм бодсон чинь. Үнэ яг юу хийх Би бинээ зүгээр алж идэх. Жоох нэг Энэ юм бол жоох юм. нэг. Чи ийм идэж юм сте. Наач дангаар нь бол идэн л энэ үгүй. Зүгээр дан дангаар нь идээд иж болохгүй байсан юм тий. Тийм амар амархан асуулт асууя. За хэлээч. Миний жин. Чи мэдэн штэ. 72. Зүрээ сүлээ ярил тоо. Би чи бодоод сүүл жингээ үзсэн байхгүй тэгсэн чинь 6 айл үзсэн байсан. Тэгээ одоо яг хэд байгаа гэж би мэдэхгүй шүү дээ. Тусан л ах тий. Би жаа дахиад туслан дээр үзсэн штэ. 74. Сүүл яриа. 74. Зөв сүлээ ярил тоо. За тийм ээ тийм төсөл. Зөв. 72 ярьлаа. Йоо би ихлээр яг 72 гээд чихтэй 100 л 70 байсан биз. Тэгээ сая 6 айл нэмээд 16 Энэ болсон хатнаас штэ. өгөх юм уу юм. Тэнгүүтээ сая туслан дээр 4 хэлээсэн байсан. Сэрэг нэ. Сая сая. Анда ганц талахгүй ч үү. Бүтэнээр нь биш үстэй. Үзэр нь холно үстэй. Чи яаж спойлдод. Тайдгүй. Өө. За ингээ харуулчих. Тэгэл бол ингэ. За энд болохоор вандуи, тэгээд лимоны шүүс, зайрмаг, талах, тийм нөгөө нэг хятад нэг юм юу байдаг штэ. Юуны халуун ногоо. Мөг, халуун ногоотой мөг. Иймэрхүү юмнууд байна. Андуу Биш юм чанар. чануу чам. Идэв. Би одоо За чамаа гял за цаг яваад байна. би чамаа краш чи хэлж алгуулъя. Шууд өндөр болоо хий. Клүүсээс хас гэж хэл. Яана, би яана. За балраамаас асуух асуулт бодчихлоо. Мөрөө. Халуун ногоотой юм уу? Халуун ногоо юм уу? Яа. Амар амсаа мэдгүй. Халуун ногоо амар Тийм ээ. үлдэж байна. Наа чи яг бөөлцсөн өндөр. За. Анда хамаг чимхтэй өсч. Амар тийм. Талхаа. Тэгээд да. Наа чи гайвэ. Зүрээс. Энэ тарайг нүр ингэ тамраалах хэрэгтэй. За их ямар муухай өндөртэй яг нэг бөөлцсөн өндөр. Яг нөө хаа. Хий тэгээд хажууд нь яриад л та наа чи идэж штэ. Талхаа идсэн. Тэгээд шүүс. Одоо тэр халуун ногоо шүүс хоёрыг нэмчих. Нэг мөг идчихэж. Мөг идэх хэрэгтэй хүмүүс тийм үү? Тэгээд шүүстэй шал. Шүүстэй нөө шүүс Сайхан ингэ сороод Тамшаалаад байгаа чи. халуун ногоотой юм За аа. явахгүй. залгиас тийм. Устгаа зайлгацдаг. Яг бөөлж үдэ би ч бас бөөлж магадгүй шүү дээ. Ийм юм гэдэг ш. Чадна штэ. Эц зүгээр л мөг. Халуун ногоотой л мөг. Би бол энэ зүтэй. Энэ л дээ бусад юмтай болчихлоо. За За баярлалаа. За бүүжигээс Миний эхлэе. шаруулах юм. Шинэ настайгаас эхлэе. Аяар билээ. Шууд эхлэе. Хөгшин нас. За хоёроо хайртай байна штэ. Би бас л тий. Миний би юу гэх юм бол энэ бичлэг чинь дуусахгүй шүү. Энэ бичлэг чинь даш идэж постлогдохгүй шүү. За эхлэе. А чи юу? Чи эхлэе. Чи юу? За миний өндөр хэлвэ. Яа би яаж юм бэ? Юу харагдах байдал шүү дээ. Зүйл хариулт уу? Тийм 75. Буруу байлаа 74. Аа ихтэй даа. Юу Энэ юм? гэсэн өө наа чи 74. Би бас мэддэг. Чи 75 болж байгаа юм уу? Би яаж мэдэхгүй байгаа юм. За юу их вэ? За. Энэ од түрүү энэс хийгээг энэс хийчихдэг. За тэгээд Жохон юм. Наа чи аим штэ. Аим штэ. юм уу? За болно штэ. Өө энэ ихтэй галзуу галзуу. Би дээрээс нэг нь ороод дууссан. За Олон төрлийн Би ихэнхдээ цамц ямар сайзыг өмсдөг вэ? 3 X. Дариш тийм шүү манхан. Ихэнхдээ цаанц ямар нэг ч хэлсэн. Сайз өмсдөг вэ? Я бодоор минь XL. Яг би нэг захиалж махалаа. Би бол багцаагаар тэр л гэж бодож байна даа. За 3 2 XL. Ээл үү. Ээл. Би өөр ингээ бүх юм захиалахаараа яг ээл авах. Нөгөө нэг Би ээлийг захиалдаг. Цэцлэнгийн бодолкнаас. Бодоо Эс. бодол тий чи эс ахгүй би чинь эс тэнэгтэй байгаа ч тий. За юу вэ? Харин юу. Гэтээс хөөх юм. Яа, яа. Найзаагаа хайрлмаар гэдэг гэтээ явах байхгүй. Энэс хийчихдэг үү? Яа. Би бол чамдаа ээлтэй. Юу ч юм уу гэж байсан энэс ичдэг. Яа гар хөрөө. За болно. Би амар сая сая бүр амар дуртай. Цуусан шиг шүү дээ. За ирхэн баяр. Цуу цуу. Өнгийн бороо. Миний гутлын ярьмаар. Яа. Яа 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 яа. Аа. Гэтэ би бол нэг юм бодож байна. 42. Сүүлийн ярилт уу? 41. За зүг бай. Баяр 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 баяр. Наач Хат дээш үү? мартсан дээр юм шиг. Тийш юм. Талан дээр. Талх бол аюу тусан газараас амьд орд юм байна. Би бас мэдэрсэн. Дөрөх юм эсвэл хажууд нь ингээ босоод тавьчих юм. Би нөө ингээ ингээ салталж аа босгоо тавьчихдаг. Дүрлээ. Йоо галзуу байна. This you a cocktail. За. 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 За миний хараа хэд вэ? Юу чи хараад юм уу? Юу вэ? Гараад нь шил зүгдэн шүү дээ. Зүудэг штэ бас өөрөөр нөгөө чи чинь гахаа шилдэг юм л дээ. Тэр чи хараад Насны нарийн бичиг мичиг гэд бүгдийг хараа. Тэгээ багасаа. Тийм. Аа. 0.5. 0.5 аа. 0.5 гэдэг чинь яг ямар хараа нэ тийм. Яа, юм чи. 0.5 ш. Хасах нь нэгийн яг Нэгээс доош. гол нь 0.5 аа за тэгвэл мөн л. 0.5 75. Бичигч. 25 05 75. Хараа өрөө харж ингэсэн. За тийм л байсан байсан. За За за. тэгээ яах вэ одоо яах юм? Баярлалаа чи яах вэ? Гоё юм. Майнус гэдэг энэ амар. Тийм майнус тусаа яа. Эсвэл вандэ ч юм уу? Эсвэл амтын зөвлөр гэл шүүс их юм уу? Аа шуус амар штэ. Аа. Клаш нь тус. За болсон болсон. Би бол майнус дуртай. Наа Дуртай чи юмнууд гэхдээ саяны фүжигийнхийг бодвол гайгүй юм. Миний гэдэг амар мохоо хаа шиг байна. За амар амархан асуулт асууж. Би чамдаа хайртай шүү. Миний орд. Энэ бол амархан шүү дээ. 3 сар би орд өстой мэддэг юм а. Би өөрөөсөө өөрөөний орд гэсэн. Тэр өөрөөсөө хөөл болгоч. Хонь өхөр мэлхий болох. Нэг сар чинь хонь, хоёр сар чинь ингээд хонь юм уу? Загас. Гэлтэй. Мгм. За зүг байна. Муу. Бууц юм аа. Хүү амьтан сонсол гайхгүй энийг л дарах байна. Болов гэсэн үү? Болгоно. 4 сар ч байгаа хань үед. Тэгсэн амар ихтэлтэй өгсөн ингээд тоолч. Тийм нэг сар. Гэтэ энэ чараа. Ер нь бол нөгөө нэг юм байдаг шүү дээ. Нэг одоо нэг сар орлоо шүү дээ. Тэгээд нөгөө нэг дараагийн сарын гол хүртэл чөлөө яаж 19-ноос 20-оос илүү дараа сарын 20. Тийм ээ, матар мэлхий байсан байна. Sorry. Мэлхий чинь бүр 100 м. Үгүй ээ. Тийм. За, юу юм? Одоо мандаа юу? Тэгэж хөөж явсан олчдаг гэсэн. Мандаа юу? Мэдгүй дээ энэ гэсэн шиг. Энэс зүгээр дээр нь тавьчих юм уу? Харин тийм энийг тавьчих. Наадах бүтнээр нь тавь, бүтнээр нь тавь. Энэ юм. За за энийг гэтээ мэдгэл өстой. Болроо бидэд яг анар бидэд бүүнэр ярьсан байхгүй. Мартсан шүү дээ одоо. Мартсан шүү дээ би. Утасны дугаар. Аха, нэг цансны дугаар. 5 таван гэтээ аяг урна. 5 4 85-ыг 3 харуулж. 2 Мэдгүй шүү дээ. Энэний дугаарыг илзавч. За. За өндөг гэтэл Яг. энийг хийчих. Тэгээд Энэ л гоё. Жорны. Нөгөөс зөгц. Эсвэл энэ хийж болж байна. Наа чин гэтээ энэ сая сая орсон биш. Сая сая нүстэй. Энэ орсон болохоор юм уу? За явах минь. Өө яа. Энэ асбарх уу? За sorry минь. My friend sorry super serious. Йоо. За энэ харуулах уу? Мэ мэ. Ханта юм. Сая сая манаж байна. Тэз мэдгүй мэдгүй гэсэн юм шиг. Нийл сая Сая сая. соёл өмөртөж. Юу хаа. Гэтэ гэтэ энэс нөгөө нэг хамт тогтцох. Пүж ихтэй сая яаж байгаа юм? Зүгээр аа. Пүж угаасаа ийм балиар байхгүй. Худлаа гимгүү царайтай. Би бол пүжийг хажууд хамаагүй гимгүү уулгаж ахгүй юу бас тэгж байгаа. Би хүйтэн царайтай гимгүү. Тий, хүүтэн царайтай гэсэндээ би гайгүй. Би муухай хардаг гэсэндээ би гайгүй. Пүж бол тэр худлаа ийм гахаа царайтай ижиж. юу гэж байгаа юм бэ найзгаа ёо. Чи өөрөө намайг яаж байгаа чи найзаа? Буцаад энэ наадах чи би алж Чи буцаад чи өөрөө буцаад. Бичлэг авахаар үзчихээрэй заяа. За нэг л болгоё тий. Нэг болгоод тасгаа наад хоёрол дуусгачихлаа. Тэг ус авчрах уу? Наад Зосгаар дуусчих юм. хангалттай яг уу. Чад бүр дүүр хайртаж өгсөн шүү дээ. Энэ их муу юм байна ш. Ийхүү усыг хардаа. Энэ нүгээр л байгаа усыг. Яа, энэ бодвол юм уу бас. Оо. Амар амтлч юм амтлаад. Харин тийм. Зүгээр сая саас. Дажгүй юм уу? Их хүн. Сая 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 амар их амар давслаг. Тийм л. Би ч одоо зүгээр нэг юм авсаад үзчих. За ингээд амжилттай давлаа. Миний алаас хухуу. Би юм баг харагдахгүй ингээд аваад байна ш. За миний хараа гэдэг. Oh fuck. Би ихтэй чинь шилжиж. Чи би тэр хараа гэдэг ойр. Жист шүү дээ. 1.75. Хасах уу юм. Хасах юу үсттэй. Нэмэх чинь нөгөө нэг ойрох үсттэй. Тэгэхээр хасах. Зөв штэ. 1.5. 1.50. Чи 1.75 таа штэ. Мэдлж. Ямар санаа зовдөг юм бэ хөө. Ийчгүй яаж зарим яа. Юу яриа? 1.75 би бүр- 1.50 тий. Наа чи мөн штэ. би бичиг бичиг нь харж ирсэн. Ямар бичиг? Ямар бичиг? Шилжих юм бичиг. Юу гэж бичиг Ямар бичиг байсан? Тэр энэ наад 1.75. Юу тэнийтэй дээ. Энэ наад 1.75. Үгүй наа чи 50 50 нэг 50 таа ахгүй юм та. Ийм. За за за. За Яа, наа чи одоо бодохгүй болохгүй шүү дээ. Тэгвэл бараг тэгэл юм шүү дээ. Харин тийм. За би ихтэй эрсдэлтэй юм чи. Аа. Компот, пот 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 пот. Таараа би өөрлөг асгаад идэв шүү. Жохон аваарай. Хоёр багтлал нь дөө олон ээж нөгөөд барахгүй байв. За. Тэгэн баяраа. Миний гутлын размер Тэмүүлтэй л үү. Нэр айгуу тийм. Ай хурдан асуулттай. 4 3 Эрэлттэй 2 1 37. 37. Би харж ирсэн. 36 гаруй 5 штэ. 37 тэрийг аваад ир тий. 36 За яа. Би харж ирсэн. За Та хоёр дандаа нэг яг нүдэндээ яасан юм уу? за болроо. Шаш. За зарим юм. За зарим болсон байхгүй тий. За болроо. За. Энэ одоо манай гэр биш үү? За. Хэдгээр барьны, хэдгээр орсны. За гоё. Анаачихгүй. За энэ бол их Таад бол ингээл хаа нэр байж Тийм, байгаа. үүдэн дээр нь байдаг шүү дээ. Мэдүү. Хэдэн давхарт байгаа илээ. За 8 давхар заяа. За. 76 доор. Аа. За. 13 яагийн 2 дугаар орсон. Болсон юу? 13 Яа. яа. Маа байр ганц л орцтой. 97-гийн Г. Аа тийм шүү дээ. За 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 андаа гоё. Одоо ер нь энэ мэн юм шиг лээ. За эндээс ганцыг савцчих. Тийм, ганцыг л Би бол андаа юу. Хөөс наа чи одоо түрүүнийх шиг үнэртэй болно шүү дээ. зүгээр л юм за. Үнэрлэхгүй л хэлсэн. Чи угаасаа өндрийг мэдж байгаа юм чи үнэрлэхгүй л гос. Ийм хүн чи яах гэж юм юм хийсэн? Бараг энэ ойрч муу гоё. Тэг болно шүү дээ. За болно болно. Нөгөө наач За. янзтай. За. Үү. Дээд. За ингээл. Нэг нэг. Миний нүдний давхраа. За. Хизэнээс орсон бай. Хэддүгээр ангиас орсон бэ? Тийм, ер нь бол хизэнээс орсон бай. Би ям би яг хэлчихсэн. Үгүй наад хэлжсэн юм чи энэ л хэлжсэн. Үгүй би хэлчихсэн. Ер нь мөрөнгөө. Яг үргэлж байгаа байхгүй. Ямар хэлсэн юм бэ? 8 дугаар ангитай. Нэмаа. Тэнэгтээ тагачтай. Сүүл Хэлж ярьж байгаагүй. Сүүл ярьж юм. Биш тэ нэ. Би нэгдүгээр курс оюутан болоод 12 жасан. Ер нь нөгөө нэг төгсгийн халаад давхраа орж исэн гэдэг юм. Хэлээгүй. Нөгөө нэг 12-тоо нөгөө нэг нүрээ будаж мудаал тэрнээс хойш давхраа орсон. Энийг ганц тусаач. Юм. Түр жохоо тусаач. Би өөрөө тусагдахгүй. Би бол бүрж биш. Бүчид шууд шаа. Яаж онгойлох вэ? Аа. Наа чи шууд асуусан Гараж шүү амар дээ. шууд юу байлаа. Чи зүгээр гараа аваачтай. Үу. Жохоо тусаач. Та нарын хийснээс бол дээрс. Хурдлаа За ингэ байл. би сая шинэ жил ир хэдэн шинэ жилд орсон бэ? Oh my god. За тэр. 2 2 дандаа 5 5 2 3 5 4 3 2 2 1 2 2 гэсэн. За нэмэгний үслийн. За зөв баярлалаа. Ялч хоёр л шүү. Ангийн шинэ жил чинь тэгэл За за далах авчих уу? За за бай за авчих. Нэмэгний үслийг алалах байх. тийш наа чинь бүр амар олон яах юм бэ. За ая болроо хоёр хэдэн он анх танилцсан бэ? Айгүй аа. Тав чинь ингээд сая 3 23. Э? 23. 23 ба? Тий, 23. Үгүй биш тий. 20 22 оны 12 сард манад иржсэн. 23. Энэ ямар ичдэг юм бэ те болоор цэцгээ. За би би 23 одоо жил 22 он байл одоо бүр ингээ 2 жил 3 жил болох гэж байгаа байхгүй юу? Тэр ч худлаа бас тий. Тэнэгтэй бэ. 23. Үгүй наад хоёр чинь 3 дахь жил рүүгээ орж байгаа. Хавар 23. танилцлаа, өвөл танилцлаа. Өвлөөс шалтгаалсан. Тэр 23. Агу хавар танилцсан. Тэр 23. Хавар 20 20. Хавар юм ээ. Хавар нөгөө хоёлаа нэг өглөө нэг өөрийн 5 цаг нэг бичлэг хийжсэн чинь тэгээд Нисгээс бид хоёр өөрийн За, таван. Босч ирээд амьдралаа авахгүй л болохгүй юм байна. ихтүүл чиглэж наад чинь аврагдах юм. Харнаа. За энд болохоор зармаг тэгээд компот энд ихтэй нэг харагдахгүй наа. Хоёр удаа зарим, хоёр удаа компот. Тийм. Тэгээд нэг сой соус, нэг хятад мөг. би хятад мөн тэр юм. Тэр чинь юу сармис. Энэ бол яг яг бүлц шиг өндөртөж. Наач Мөнхт хэсэг нь. Энэ ер нь бүлц шиг өндөртдөг юм уу юм шиг байна. Гэтэ ялч угаас тийм л надад чам. Тийм бас тийм. Аа ямар амар хэрэгтэй. Йоо. Миний сэн сэн нэг юм бүрхэ бүрхэ бүлхэ бүлхэ юм. Яа. Гэтэ чи хамаг юугаа авсан мэт ер нь бол Аа ингээд аюу муу хамтд юм байна. Чи энэ чихэр хийж ирсэн. Чиний байлаа чи аа буцаач. Ингээд байна. Гэтэ энэ энэ өөр жоон санаа. За за ингээд бид гурийн челленжийн эхний раунд Дууслаа. маш амжилттай болж өндөрлөө. За дараагийн раунд дээр маш гоё юм хийж байгаа. Тэгээд бэлтжиж харуулъя. Хэлье.